ганц мод бомдоор нэвтрж байгаа зэсийн экспорт ус тон тутамд 8 ион. За харин Сэхэ зүүн хатавч хавирга бомдоор болоод шинээр байгуулагдах бомдоор нэвтрж байгаа бараанаас тон тутамд 5 ион. Машин бүрээс 10 ионы тээврийн хэрэгслийн хураамж авна гэдгээ хятадын талаас мэдэгдээд байна. Харин 10 ионоос дээш үнийн дүн бүхий, үнэт металл, за тодруул бол зэсийн баяжмлаас үнийн дүнгийн 1.2% тэнцэх төлбөр хураамж авах тухайгач мэдгдсэн юм а. Ойдлогоо компани мэдээлэлээр эхний 9-р сард гэхэд 646 мянган тонн зэсийн баяжмлыг экспортлож 978.7 сая долларын борлуулалтын орлоготой ажилласан байдаг. Зэсийн баяжмал дээр нэмэгдэх 2% төлбөрийг борлуулалтын орлогоос авахар тооцож байгаа бөгөөд за ойдлогоо компани эхний 9 сарын байдлаар гэхэд 20 орчим сая долларыг төлөх тооцооллыг гаргаад байгаа юм а. Яг энэхүү мэдээллийн араас энэ сарын 2-ны өдөр буюу өнгөрч баасан гарагт ойдлогоо компани зэсийн баяжмлын экспортоо тодорхойгүй хугацаанд зогсоосноо албан ёсоор зарлалаа. Экспортоо зогсоосон шалтгааныг тайлбарлахдаа бүтээгдэхүүнээ Хятад руу гаргахад нүүрс болоод зэсийн баяжмлыг хамтд нь хилийн нэг шугамар нэвтрүүлэх шин зохицуулт хэрэгжиж эхэлсэнтэй холбон тайлбарлаж байна. Дээрх зохицуултаас үүдэж тээвэрлэлтийн ажиллагаанд хүндрэл гарч хилээр нэвтрэхэд удаан хугацаагаар хүлээгддэг болсон гинэ. Тиймээс Монгол улсад хиттийн хилийн удирдлагуудаа ярилцаж үүссэн нөхцөл байдлыг тодорхой болохоор ойдлогоо компани ажиллаж байгааг нь одоогоор ойдлогоо компани зүгээс бүтээгдэхүүн тээвэрлэлтээ хэр удаан зогсоох хэсэг нь хэдий хугацаа зогсоож байгаа нь тодорхойгүй байна.